Их хурсын баярын босгон дээр зохион байгуулсан эмэгтэйчүүдийн оролцоо манлайлал сэдвтэ чуулга уулзалтыг болгон сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн болгон хатан заяа төрийн бус байгууллагаас санаачлан сумынхаа засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчдийн хуралдаан хамтран зохион байгуулсан юм. Анх удаа зохион байгуулагдсан тус чуулга уулзалтад тус сумын хөдөлмөр эрхлэх насны 800 гаруй эмэгтэйчүүдийн манлайлал болсон 350 орчим эмэгтэйчүүд оролцож нэгэн өдрийгэ сайн сайхан амьдрахын утга учир гэр бүл өр хүүхдийн төлөвшөл хүмүүжил боловсрол орон нутгийн хөгжилд эмэгтэйчүүдийн оролцох хувь нэмрэгэд олон чухал сэдвээр лекц сонсож харилцан санал бодлоо солилцлоо. Эмэгтэйчүүдийн амтугаар чуулгалт хийж байгаа энэ бол бүх сумын эмэгтэйчүүдийг ер нь ийм ажил эмэгтэйчүүдийн чуулгалт хийж байгаа бахархалтай байна. Гэт бол тэр амт сайхан амьдрахын тухай энэ одоо санаачлалыг би өөрөө эхэлж гаргасан юм а. Тэгээ би эмэгтэйчүүдийн зөвлөлд уламжилсан юм. Би одоо ивент итгэмээр байна. Бас Монголын булгамчуудын сайхан эмэгтэйчүүдийн амьдралд оюунд нь бас нэгэн одоо бас хөв нэмэр хөрөнгө орох болох байхаа гэж бодож энэ санаачлалыг анх гаргасан юм. Энэ бас анхдагч чуулганыг хийжгаад бид бүхэн үнэхээр одоо энэ эмэгтэйч тухай зөвлөд үнэхээр баярлж байна. Тус чуулга уулзалтанд улсын хурлын гишүүн Батнасан, Тайваньийн Монгол төвдийн хорооны Монголын хэргийн хилцээний дарга Баатархай, улсын хурлын гишүүн Батнасангийн зөвлөх Батамццэг, Ховд аймаг дахь Булган сумын нутгийн зөвлөлийн дарга Ганзориг, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын иргэд олон нийтэд харилцах хилцээний дарга Баяр Туяа нар болон Булган сумын удирдлагууд оролцож анхдахор чуулганаа зохион байгуулж байгаа эмэгтэйчүүдтэй баяр хүргэн амжилт хүслээ. Булган сумын эмэгтэйчүүдийн зөвлөл нь энэ жилээс эхлэн анх байгуулагдаж орон нутгийнхаа эмэгтэйчүүдийн эрх ашигын төлөө ажиллахаар зорилго зорилттой тодорхойлон ажиллаж байгаа юм а. Шинээр байгуулагдсан тус төрийн бас байгууллагын тамга тэмдгийн чуулганы нээлтийн үеэр тэргүүн Бадамхандад гардуулан өгсөн юм а. Тус чуулганд нийгмийн бүхэл салбарт ажиллаж байгаа 3 үеийн төлөөлөл болсон эмэгтэйчүүд идэвх санаачлаг гарган оролцсон нь цаашаад ихийг хийж бүтээх урам зориг санал санаачлаг өгсөн чухал уулзалт боллоо гэж үзэж байна. Чуулга уулзалтанд маань нийт 300 гаруй зочид төлөөлөгчид оролцож үзэл бодол санаачлагыг одоо гаргаж байгаа нь бид маш их цаашаа ажиллахад урам зориг өгч байна. Чуулга уулзалтанд оролцогчд Булган хатан заяа төрийн бас байгууллага, Булган сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулсан эмэгтэйчүүдийн оролцоо манлайлал сэдвт чуулга уулзалтыг зохион байгуулсан нь чухал ач холбогдолтой арга хэмжээ болсныг сайшаагаад цаашаад үйл ажиллагаагаа улам бүр идэвхжүүлж ажиллахыг хүссэн юм а. Тийм ч учраас баялаг бүтээгч эмэгтэйчүүдийг дэмжих, чадварлаг манлайлагч эмэгтэйчүүдийг урамшуулах, эмэгтэйчүүдийн хууль эрх зүйн мэдлэгийг нэмэгдүүлэх, эрүүл мэндийн ёсоор тооны талаар мэрэгжлийн байгууллагатай хамтран сургалт зохион байгуулах Булган хатан заяа төрийн бас байгууллагын удирдлах зөвлөлийн гишүүд аслагдсан багуудад хүрч малчин эмэгтэйчүүд охтуудад хандан тэдний санал хүсэлтийг сонсох, санал хүсэлтийн дагуу сургалт зохион байгуулах, амжиргааны баталгаажих төвшнгээс доогуур орлоготой эмэгтэйчүүдийг дэмжиж ажиллах, хүүхэд хүмүүжүүлэх Монгол зан заншлаасаа ахмадаасаа суралцах клуб байгуулах зэрэг олон ажил хийх саналыг гаргаж байла. Сумын хэмжээд эмэгтэйчүүдийн нүүрэг оролцоо манлайлыг яаж хөгжүүлэх вэ? За өнөөдрийн нийгмийн одоо нөхцөл байдалд эмэгтэйчүүд хүндрэлтэй байгаа, гэр бүлийн хүч хэргийг ахилтад ажилтгуулгээд их олон асуудлууд байгаа. Энэ асуудлыг ямар талаас нь бол хилцэж зохицуулах боломж олдсоо байна. Цаашид сумын бодлогын төвшнөд эмэгтэйчүүдийн одоо оролцоог яаж нэмэгдүүлэх вэ гэсэн ийм чиглэлээр бол манай 300 гаруй эмэгтэйчүүд маань саналаа солилцож одоо сайхан дарах хэмжээ болж байна. Чуулга уулзалтаас гарсан санал зөвлөмжийг Булган хатан заяа төрийн бас байгуулга нь тусгай хөтөлбөр боловсруулан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газартай хамтран хэрэгжүүлж ажиллахаар боллоо.